Сүүлийн жилүүдэд Улаанбаатарын агарын бохирдол нь ард иргэдийн эрүүл мэнд байгаль орчинд хамгийн ноцтой асуудал болсоор байгаа юм. Үүнтэй холбоотойгоор нийслэл хотод агарын бохирдлыг бууруулахар олон ажлууд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөн бүтэлгүйтсэн хэд хэдэн жишээ байна. Тодорхойлох юм бол их хотын 80% хувийг эзэлдэг гэр хорооллыг орон сууцчлах ажил өдрөөс өдөрт орон сууцны үнэ нэмэгдэж байгаа энэ цаг үед боломжгүй байсаар байгаа юм. Мөн сайжруулсан түлшний үүдэр барих энэхүү үйлдвэрийг барьснаар түүхийн нөөц түлхийг хязгаарлсан бүсийг бүхэлд нь сайжруулсан түлшээр хангах боломжтой гэж үзэж байсан ч харамсалтай нь бүтэлгүйтч 17 тэрбум төгрөг салхинд хийсэн байна. Дараагийн нэг жишээ нь нийтийн тээврийн томоорын 250 автобусыг хий дизел хослол хөдөлгүүртэй болох ажил мөн бүтэлгүйтсэн нэгэн ч хийн түлшээр хөдлөөгүй. Нэмэлт тоног төхөөрөмж зорилуулсантай холбоотойгоор үүсэх техникийн аюулгүй байдлыг уучлан тооцоогоос үүдэж 3.3 тэрбум төгрөг салхинд хийсэн байна. Тэр ч байтугай богдуулыг сэтлэж агарын бохирдлыг бууруулна хэмээн ярьж байсныг иргэн сануулъя. Энэ мэтчлэн хариуцгүйгээс олж харин үрдүн мөнгө үрсэн баримт байсаар байгаа юм. Харин агарын бохирдлыг бууруулах замаар амжилттай хэрэгжиж байгаа ажлууд мөн байгаа юм. Тодорхойлбол гэр хорооллын айл өрхийн зуух, нам даралтад уурын зуухыг шинчилж, орчин үеийн эрчим хүчний хэмнэлтэд бохирдол багтаа зуухаар солих ажил амжилттай үргэлжилсээр байна. Нүүрстүүлэхээс хамааралгүй эрчим хүчний шинэ нөөц хүртэ болгож, цахилгаан хангамжийг нэмэгдүүлэх ажлууд мөн хийгдэж байгаа юм. Мөн агарын бохирдлыг бууруулах чиглэлээр эрдэмтэн судлаачид олон судалгаа шинжилгээний ажлуудыг хийж байгаа юм. Тодорхойлох юм бол цас оруулж агарын бохирдлыг бууруулах, орон сууцны дулаан алдалтыг бууруулах замаар агарын бохирдлыг багасгах, цэвэр түлш үйлдвэрлэж, ногоон тээвэр хөгжүүлэх иргэдийн зорчих хэрэгцээнд нийцсэн тээврийн хэрэгслийг хөгжүүлэх зэрэг ажлуудыг хийх санал санаачлаг гарсаар байна. Харин хэрхэн хэрэгжиж үр дүнгээ хэр өгөхийг харах л үлдлээ.